Өнөөдөр бүгдээрээ реставрац, ресторан, зоогийн газар тэрхэн хоол идэх талаар хэлцэг үзье. Добров путь. Сайхан хооллорой. Добров путь. Реставрац, рестораныг хэлж байна. Реставрац, в реставрации, ресторан гэсэн үг. В реставрации. Мам хлад би өсөж байна. Мам жизнь би цангаж байна. Мам хлад, мам жизнь. Пойдем на снидани. Снидани өглөөний хоол. Тэгэхээр өглөөний хоолнд явъя. Пойдем на снидани. Пойдем на обед. Пойдем на обед. Обед нь өдрийн хоол. Өдрийн хоолнд явцгаая. Пойдем на обед. Пойдем на обед. Пойдем на вечерши. Оройн хоолнд явъя. Пойдем на вечерши. Мусим додержават диету. Мусим додержават диету дэглэм барих ёстой. Дате нам идэлний листэг просим. За просим гэдэг гуйх нь байна. Дате нам идэлний листэг просим. Дараа нь просим. Принесте нам полевку шүл ховези стейк, стейк байна. Чернов каву. За тэгэхээр просим принесте нам полевку ховези стейк чернов каву гэж хэлчихнэ. Просим дайте нам еште един прибор. Бидэнд дахиад хоолны хэрэгсэл авчирч өгнө үү? Просим дайте нам еште един прибор. Захиалга өгөхдөө хотел бы си обеднат. Хотел бы си обеднат. Принесте ми просим сул. Принесте ми просим сул. Давс авчирч өгнө үү? Е велми хутна. Энэ үнэхээр амттай байна. Е велми хутна. Дикую это велми добре. Дикую это велми добре гэхээр сайхан амттай юм аа. Үнэхээр сайхан байна гэж. За төлбөр тооцоогоо ихтэй по наверхний заплатим. По наверхний заплатим. Учет просим. Эсвэл тооцооны хуудас өгнө үү? Учет просим. Колик мам заплатит. Би хэдийг төлөх вэ гэж. Колик мам заплатит. Спропитнэ цайны мөнгө типик үлдээдэг. Чехт бол тэгэхээр түүнийг спорпитнэ гэж хэлдэг байна. Дохромади nebo злашт. Дохромади гэдэг нь хамтд нь нийтд нь төлнө. А злашт гэхээр тусдаа зөвхөн өөрийнхөө эзнийг төлөхийг злашт. За тэгэхээр зурагч танаас дохромади nebo злашт гэж асуудаг байна.